Зангийн академи Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. Намайг оюун дэлгэр гэдэг. Би энэ Innohim Lab гэдэг компанийн дэд захирлаар ажиллаж байна. За өнөөдөр та бүхэнд би урмал хамгааллын бодис буюу пестицидийн хэрэглээний талаар илүү танин мэдхүү анхан шатны төвшөнд танилцуулга хичээлийг хийх гэж байна. За миний хувьд бол өөрөө яг урмал хамгааллын чиглэлээр одоо Украиний хөдөө аж ахуйн академик төгсөж байсан. За тэрний дараа бол урмал хамгааллын хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилтан 20 цэрийн байцаагч гэх мэт ажлуудыг 90-ад оны дунд үеэс хийж байгаад за сүүлийн жилүүдэд ялангуяа сүүлийн 6-7 жил илүү энэ урмал хамгааллын бодис гэж бид нэрлэдэг байгаа пестицидийг хэрэглэсний дараа одоо яг ямархуу хэмжээнд энэ асуудлыг судлах шаардлага тань бэ. Энэ гих мэт үйл ажиллагааг бол нэлээд идэвхтэй хийж байна. Лаборатори байгуулсан. За тийм учраас би өнөөдөр илүү энэ пестицидийн хэрэглэнээс үүдэлтэй ямар асуудлууд байдгүй. Ер нь пестицид гэдэг юу юм? Пестицидийг яагаад бид нар мэдэх ёстой юм тийм ээ? Ялангуяа миний энэ хичээл бол хөдөө аж ахуйн таримдал, хөдөө аж ахуйн газар тариалан эрхэлж байгаа хүмүүс. Түүнчлэн бас өнөөдөр хүн болгон л одоо хүнсний ногоо жимс сэргэлдэг. Тэгэхээр тэр хүмүүс бид хэрэглэгчнэрийн үүднээс ч гэсэн тодорхой хэмжээний бас ийм мэдлэгтэй байх хэрэгтэй юм болов гэсэн үүднээс бид нар энэ танилцуулгыг бас хийж байгаа юм. Зангийн академи Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя.